За, сайн байцгаана уу? Live үзэж байгаа хүмүүст оройн мэндийг хүргэе. За, манайхаа үзэж байгаа хүмүүс нь дуу дүрс нь хэр байна хэлээд өгөөрэй. За, үдшийн мэнд, live үзэж байгаа бүх хүмүүстээ энэ үдшийн мэндийг хүргэе. Ингээд Ганабел институт тархи хоригдсон ч хөл хоригдсон ч тархи хоригдохгүй. Одоо дор үйл ажиллагаагаа явуулдаг. За, мөн Ganabel Digital School-ыг энэхүү хүчин хорионы ковидын үед буюу хавар бол цоо шинээр та бүхэндээ хүргэж үйл ажиллагаагаа эхлэн энэ хавраас одоо хүргэж эхэлж байгаа билээ. За, ингээд Ganabel Digital School-ээс одоо хэрхэн онлайн хичээл үзэх вэ зааварчилгааг та бүхэндээ хүргэх гэж байна. За, ингээд энэхүү одоо хорио цэрийн үед та бүхэн одоо гэр бүлийнхэндээ цагаа гаргаад зогсохгүй цаг зав гаргаад мөн өөрийгөө хөгжүүлэх энэхүү боломж болгон ашиглах зүйтэй юм аа. За, ингээд Ganabel.com Digital School-ээс одоо та бүхэнд хэрхэн хичээл үзэх зааварчилгааг хүргье. Ингээд хамгийн түрүүнд Ganabel.com сайт руугаа орох хэрэгтэй. За, ингээд миний хувьд орчихсон байна. За, Ganabel.com сайтын маань одоо ерөнхий бүтэц хичээлүүд маань л ингээд харагдаж байна. За, эндээс жишээлбэл soft skill-ийн багц хичээлүүдээс ингээд худалдаж авч болно. За, хэлэлцээр хийх 8 стратеги энэхүү хичээлийг бас худалдаж авах боломжтой. За, төрийн бус байгууллагуудад санхүүжилт босгох стратеги, бизнесийн байгууллагууд хөрөнгө босгох аргууд, удирдагчийн багц хичээл, бизнес менежментийн багц онлайн сургалтууд, за хүний нөөцийн чиглэлээр одоо ажилладаг ийм хүмүүс байх юм бол хүний нөөцийн ирээдүйн таван чиг хандлага, за хүслээрээ амьдрах урлаг буюу тэтгэврийн нас шинэ эхлэл гэсэн ийм онлайн сургалт байна. За, манлайлагч хүний таван дадал, за хэл сурах гэж байгаа хүмүүст зориулсан англи хэл сурах аргачлал. Эдгээр хичээлүүдийг бол та бүхэн Ganabel.com сайтын дижитал сургуулиас бол одоо үзэх боломжтой байгаа. За, жишээлбэл одоо та бүхэнд энэхүү soft skill-ийн багц хичээлийг хэрхэн үзэх яг одоо энэ үзүүлье. За, хичээлийг худалдаж авах гэдэг энэхүү хэсэг дээр дарахаар ийм төлбөрийн одоо хуудас бол гарч ирнэ. За, энэ бол одоо гадаадаас болон одоо кредит картаараа төлбөрөө төлөх иймэрхүү энэ зааварчилгаа байна. За, энд бол та Монгол мөнгөөр Монголоос худалдан авалт хийгээд дансаараа шилжүүлэх за энэхүү данс нь ингээ харагдаж байна. За, үнэ нь 250 мянган төгрөгийн үнэ бүхий энэхүү хичээлийг 50% хөнгөлөлттэй үнэ буюу 125 мянган төгрөгийг за энэхүү 51 29 02 99 49 амжилтын хонх Ganabel гэсэн дансанд шилжүүлээд за гүйлгээнийх нь нутаг дээр та өөрийнхөө утасны дугаарыг бичээд шилжүүлэх байгаа, төлбөрөө шилжүүлэх байгаа. За, ингэснээр танд эргээд 88 08 22 72 гэсэн дугаараас тантай холбогдоод за танд энэхүү хичээлийг үзэх имэйл нэвтрэх хаяг болон одоо нууц үг пассвортыг бол тань руу илгээх юм аа. За, ингээд төлбөр төлөх юм маань бол ингээд болчихж байгаа гэсэн үг. Төлбөрийн мэдээлэл. За, эргүүлээд одоо хичээлээ үзэхэд бол танд ингээд имэйл хаяг болон нэвтрэх нэр ирнэ гэсэн үг. За, ингээд нэвтрэх гэдэг дээр дараад танд өгсөн одоо имэйл болон за хичээл рүү нэвтрэх рүү дараад за ийм хэсэг гарч ирж байна. Имэйл болон пассворд. За, энэ дээр имэйл хийе. За, миний имэйл хаяг бол хадгалагдсан байна. За, ингээд мэйл хаягаа хийгээд нууц үгээ хийгээд хичээл рүүгээ нэвтрэнэ гэсэн үг. За, ингээд хичээл рүүгээ нэвтэрчихлээ. Ингээд та soft skill-ийн одоо санаачилгын 9 багц хичээл, soft skill-ийн бүтээмжийн 4 багц хичээл, сэтгэл хөдлөлөө удирдах 5 багц хичээл, шийдвэр гаргалтын 4 багц хичээл, за харилцааны ур чадварын 4 багц хичээл, за мөн амжилттай хүний зан чанарт суралцах нь soft skill дотроо энэхүү 5 багц хичээл, за өөрийгөө хөгжүүлэх сэтгэлгээ 4 багц хичээл, бүтээл сэтгэлгээний 3 багц хичээл, бүтээл сэтгэлгээний скампер аргын нэг одоо багц хичээл, за ингээд санаачилгыг хэрхэн өндөрлөх вэ? Удирдлагын багц оруулсан энэхүү 4 багц хичээл. За ингээд нийтдээ одоо 60 гаруй энэхүү багц хичээлүүдийг та зөвхөн 125 мянган төгрөгөөр Ganabel. .com онлайн дижитал сургуулиас хүлээн авч үзэх боломжтой маа. За, ингээд энэхүү эрх нь бол 3 сарын хугацаанд хэдэн ч удаа одоо давтаад нөхөөд одоо боломжтой цагтаа тохируулаад үзэх ийм боломжийг бол та бүхэнд бол олгож байгаа маа. За, ингээд digital school-ийн маань ерөнхий одоо бүтэц зүйл ингээд харагдаж байна. За, ингээд баярлалаа, та бүхэндээ ингээд энэхүү Улсын онцгой комиссын шийдвэрийн дагуу одоо хатуу хөл хорионы дэглэмд одоо гэртээ байгаа цаг үеэ бас өөрийгөө хөгжүүлэх боломж болгон ашиглаад, за мөн гэр бүлийнхэндээ мөн цаг гаргаж өөрийгөө хөгжүүлэхэд энэхүү цаг завыг зарцуулахад ашиглаарай гэдгийг хүсэх байна. За, ингээд та бүхэндээ бүгдээрэнд нь эрүүл энх, хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Баярлалаа та бүхэндээ.